Da bin нэрдвсэн мусыг дэмжиж байна. Шаард тавьж байгаа шаардлагууд хийж исэн ажлууд нь бол энэ ажлыг хийх бүрэн болцоотой хүмүүс гэж ингэж бодож байна. Ганц хоёр асуулт байна. Ер нь хүний эрхийг хамгаална гэдэг бол яг эцсийн дүндээ тэр эрхийг зохицуулж байгаа хуулийг л ягштал сах тухайл асуудал байгаа. Өстой энэ дээр тэр эхэлж исэн ажил албан тушаал хамаагүй бүх хүн ний хувьд эрхийг нь хамгаалсан хууль жигд адилхан үйлчлдэг байх ёстой гэсэн ийм зарчмын барьж ажиллах ёстой гэж бодож байна. За дээр нь та нар бас энэ соён гэгэрүүлэх, ойлгуулах тэр хуулиудыг нь барьж байгаад хэрэг шийддэг хүмүүс тэр хуулиудын дагуу эрхээ эдэлж байгаа хүмүүсийн аль аль талынхын асуудлыг давхар хариуцаж анхаарал тавьж ажиллах ёстой гэж бодож байна. Энэ дээр нэг ийм зүйлийг та нар юу гэж үздэг вэ? Товчхон товчхон хариулчаарай. Одоо ингээд хүнийг шүүхээр шийдэхээс нааш тэр хүнийг буруугүй гэж үзнэ гэсэн юм үндсэн зарчим үйлчлэх хэрэгтэй. Гэтэл шүүхээс өмнө нийгмийн сүлжээ, хэвлэл мэдээллийн зарим хэрэгслэр буруутгсан зориуд мэдээллүүд явуулдаг. Хууль зөрчөөд хэргийн материалуудаас тавьдаг. Ингээд тодорхой хэмжээгээр нийгэмд уур амьсгал үүсгдэг. За тэрнийнд нь бас шүүгч нар тодорхой хэмжээгээр автдаг. За ийм тохиолдлууд байна. Нийгмийн дарамтаас болоод одоо нэгэнт ингээд ярьцсан юм чи одоо энэ дагуу ойлгогдсон учраас ийм дагуу шийдэхгүй бол гэсэн ийм асуудалж гардыг байна лээ. Яг шүүхийн практикаас харахад. Тэгээд хүний эрх тодорхой хэмжээгээр зөрчигддэг. А нөгөө шүүгч бол бас яг тэгж бодож хэрэгтэйгээ зөв гүйц танилцахгүй яг материалын дагуу шийдэхгүй буруу шийддэг тохиолдлууд гардаг. Энээс болоод эрх зэрчигддэг. Тийм тохиолдолд энэ эрхийг нь зөрчсөн субъектүүдтэй ямар хариуцлага тооцсан за ганцхан шүүгчдэр ч биш. Бусад юмнуудэр одоо жишээ нь хүнийг хууль бусаар ажиллаж халдсан байхад тэр хүмүүстэй нь хариуцлага тооцох талаар хүний эрхийн комисс нь юу хийж болох вэ? Энэ дээр нэг хариулаач. За би энэ хүлийн гишүүний халдшгүй байдлын дэд хороо гэдэг байгууллагын бүтцийн даргаар нь ажилддаг юм аа. Тэгээ энэ дээр нэг тодорхой жишээ бол одоо улсын их хурлын гишүүн хуулиар хамгаалагдсан халдшгүй эрхтэй улсын их хурлд нэр дэвшигч хуулиар халдшгүй хамгаалагдсан халдшгүй эрхтэй юм хүнийг тэр хуулийг нь шүүгч өөрийнхөө үзмжээр тайлбарлаад барьж аваад шоронд хийгээд хорьсон. За тэр хэрэгтэй холбоотой асуудал бол бидний ярих асуудал биш. А яг тэр хууль зөрчсөн дээр бол эрхэн зөрчигдсэн гэж манай дэд хорооны гишүүд үзэж байгаа. Ийм тохиолдолд хүний эрхийн комисс юу хийж чадах вэ? А шүүхийн тайлбар дээр бол их хурлын гишүүний халдшгүй байдал бол хүний тухай асуудал биш юм аа. Энэ бол тэр байгууллагын халдшгүй байдлын тухай асуудал учраас гэсэн юм сонин тайлбар хийсэн баг. Гэтэл бид нар ингээд яг тэр хуулийг үндсэн хуулиар хилцэж баг хурлаар их хурлаар баталж өгсөн энэ протоколуудыг аваад үзэхээр зөвхөн хүний тухай л асуудал. Тэр хүнийг барьж болох уу, тэр хүнийг нэгжиж болох уу, тэр хүнийг саатуулж болох уу, ямар тохиолдолд болох вэ гэдгийг дандаа хүнтэй холбож ярьсан болохоос биш. Их хурлын халдшгүй ирэх гэдэг юм байдгүй, хаанч байдгүй юм. Тэр ийм тохиолдол, энэ тохиолдлыг та нар одоо юу гэж үздэг вэ? Улаан цай үндсэн хууль дээр, бусад хуулиуд дээр ийм халдшгүй ирэхтэй байна. Хэрвээ энэ хүнийг баривчлах, хорих ийм тохиолдол гарвал заавал ийм байгууллагаас өвшөөр хүсэлт гаргасны дагуу ийм байгууллага шийдвэр гаргах. За нэмагийн хөл төгшөн нэмэлт нэг минут. Хуулийн дагуу шийдвэр гаргаж ийж тийм ажиллагаа явуулна гэдэг бүр төв тодорхой заацсан. Тэгээ тэр хуулийг хилэлцсэн улсын их хурлын энэ материалууд тэр үед гишүүд энэ нь юу гэж ойлгох вэ гэж ярьж байсан юмнууд дээр нь хүний тухай байна. Одоо байгаа хуулийн дээр ч хүний тухай л байна. Улсын их хурлыг баривчилж болохгүй, улсын их хурлыг нэгжиж болохгүй зөвшөөрлгүй гэсэн үг байхгүй. Тэр хүнийг улсын их хурлын гишүүнийг тэгж болохгүй, ингэж болохгүй гэсэн юм залтууд. Тэр энэ тохиолдлыг та нар юу гэж үзэж байгаа вэ? Хүний эрхийн комисс энэ тал дээр юу хийж болох вэ? Товчхон товчхон хариулчихсан. За, мөн тодорхой асуулт асуулаа. 83 хунан. Өч хаардлах.
За энэ бол гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр энэ бол гишүүний хэлсэн зүйлтэй холбоотой асуулттай холбоотой өөрийн одоо бодлоо хэлье гэж бодож байна. За хүний шүүхэс өмнө ялдаг энэ одоо явдал бол үнэхээр нэлээд түгээмэл болсон. За тэгээд энэ маань бас нэг талаараа одоо шүүгчнэрт одоо нөлөөлөх ийм одоо үр даврыг бий болгож байна гэдэг энэ нөхцөл байдал бол ажиглагдж байгаа. А энэ бол нөө сошиал медиа гэж ярьдаг энэ олон нийтийн мэдээллийн хэрэгсэл ингээд эрчимтэй ингээд хэрэглэн нэвтэрсэн энэ технологийн хөгжилтэй шууд холбоотой гарч ирсэн. А энийг одоогийн байдлаар яаж зохистой, ямар хэлбэрээр, ямар хүрээнд шийдвэрлэх талаар олон улсч гэсэндээ бол яг тодорхой ингээд гаргалгаа шийд гарсан гэж үзэхгүй харахгүй байгаа. Тэр энийг бол бас бид нар шийдэх ёстой. Нэг талаараа бидэнд бол хүний мэдэх үндсэн эрхийн асуудал яригддаг. А нөгөө талаараа нөгөө хүний эрх чөлөөний асуудал яригддаг. А шудраг осны асуудал яригддаг учраас энэ дээр бид нар бас нарийн үс хэрэгтэй, үр дагаврын бас нарийн тооцох хэрэгтэй ямар нөлөөлөл үзүүлж байгаа. А баланс нь хаана байх вэ гэдэг дээр бол бас нарийн судлахгүй бол энэ бол шин гарч ирсэн бас ганц Монгол биш бусад газар гэсэн толгомж байгаа асуудал. Өөрөөр хэлбэл сошиал дээр биднээс хамааргүй хамааралгүйгээр энэ асуудал мэдээлэл болоод ингээд одоо ингээд хөөсрөд явдаг. А тэгээ энэ одоо эргээд яг шүүгчтэй нөлөөлөх энэ нөхцөл байдлыг бүрдүүлж яах ийм одоо магадaltaа болцшихгүй гэсэн ийм одоо айдас бол байгаа. А ер нь бол таны хэлдгээр бол шүүхийн шийдвэр гараагүй тохиолдолд хэнийг ч одоо гин буруутаа тооцож үл болно гэсэн энэ зарчим бол хэвээрээ явна. Энэ бол хадгалагдана. А эрх нь хэрвээ зөрчигдсэн байх юм бол хохирлыг бол тухайн одоо зөрчсөн буруутаа одоо этгээдээс бол хохирлыг гаргуулах нэхэмжлэх одоо бүрэн боломжтой гэж харж байгаа. Иргэний журмаар шүүхэд нэхэмжлэл гаргаад хэрвээ хууль бус шийдвэр альсгүй хууль бус байдлаар хуулиас гадуур одоо баримтлагдаад хэрвээ энэ эрхчлөлийн хязгаарлагдсан бол хохирлоо нэхэмжлэх бүрэн эрхтэй. Энэ нь бол иргэний хуулиараа бол зохицуулсан байгаа гэж харж байгаа. За улсын хурлын гишүүний алдшгүй байдал нэр дэвшигчийн одоо алдшгүй байдалтай холбоотой наан одоо баримтчилсан энэ асуудал энийг бол бид нэр хуульчийн хувьд бол хуульчийн ёс зүйн хувьд бол би энийг хэлэх боломжгүй яагаад тэгэхээр тухайн нотлох баримтуудыг үзэх хэрэгтэй харж ээж тэгсний үндсэндэр бол үнэлт дүгнэлт өгөх юм боломжтой юм зүйл байгаа тэгэхээр эрүүгийн хэрэг гэдэг бол яг одоо онцлог байдаг ганцхан тэр хэргийг одоо танилцж уншиж тэгжээж дүгнэлт хийх боломжтой. А хуулийн зарчим бол халдшгүй байдал бол үйлчлэл нь хаанч үүсвэн энийг бол хэн бүр сахих үүрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол хэрвээ одоо тэрийг үнэхээр тийм байгаа бол холбогдох газар нь бол шаардлага хүргүүлэх юм эсвэл одоо шалгах энэ гомдлыг бол гарах боломжтой гэж харж байгаа. А бусдаар бол одоо би одоо төсөөллөөр одоо тэнцээ бол ингэсэн байна тэгсэн байна гэж юм дүгнэлт өгөх боломжгүй байгаа. Баярлалаа. Сүнжид нэр төшөж. За энэ их бол гүшүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр нь энэ COVID-19-гээ цар тахалтай холбоотой цахим платформыг бид нэр дэлхийн нийтээрээ илүү төвжин хөгжүүлж ашиглах шаардлага гарсан. Цараа таних технологи ашиглах уу юу гэдэг асуудал ярьж байна. Гэмт хэргийг камераар илрүүлэх асуудал бас яригдж байгаа сүүлийн үед. Тэгээд нэмэх нь энэ сошиал платформ бүгдээрээ нийлээд ер нь энэ цахим технологиг ашиглахад хүний халдшгүй байдлын энэ орон зайн хүрээ хязгаарыг яаж тогтоох вэ гэдэгт бидэнд нэг хамтын шийдэл хүлээж байгаа шин сорил болж байгаа. Тэгэхээр энэ дээр бидний нэг шийдэл олох ёстой. Нэгдүгээр технологикгүй амьдрна гэж бол байхгүй болж дээ. Тэгэхээр энэ технологикгүй амьдрахгүй нөгөө талаас тэгээ хувь хүний нууцын байгууллагын нууцын төрийн боловны нууцын тухай хуулиудаар хязгаарлаж байна. Тэгэхэд энэ хязгаарлалтыг нууцын хязгаарлалт нөгөө нууцаар тогтоогүй бүхнийг ил тод болох үүрэгтэй байгаа төрийн байгууллагууд ялангуяа. Тэгэхээр энэ нэг тэнцвэрийг хэрхэн яаж олох вэ? Тэгээ энэ байдлыг хэрхэн таслан зогсоох вэ? Ялангуяа тэр үндсэн үйл заасан шүүхээр шийдвэрлэгдэх тохиолдол хэнийчгийн буруутад үл тооцч болно гэдэг зарчмыг хэрхэн хэрэгжилтийг нь анхаа гэдэгтэр бид нэр хамтдаа шийдэл хаах ёстой гэж үзэж байна. Зөвхөн энэ нөгөө эхлээд хууль эрх зүй яаж таарах вэ? Хоёрдугаар тас хэрэгжил, гуравдугаар тас яаж энэ тэнцвэрийг нь хангах вэ гэдэгтэр бол хамтын ажиллагаа хэрэгтэй байгаа гэж ингэж бодож байна. Хоёр дахь асуултын тухайд халдшгүй байдал. Их хурлын гишүүний халдшгүй байдлыг яригдж байгаа гэдгийг ойлгож байна. Үндсэн хуулийн зүйл дээр бас энэ асуудал яригдж байсан. Тэгэхээр их хурлын гишүүн гэдэг утгаараа тэн дээр яригдж байсан. Тэг санаж байна. За, тэгэд энэ шүүгийн шийдвэрийн тухайд бол
шүүхийн шийдвэрийг залруулах хэрэгтэй субъектэн дав залдах хяналтын шатны шүүхүүд нь өөрсдөө байдаг. Хэрвээ шүүгч тухайлан муруутай үйлдэл буюу одоо хуулийг зөрчсөн үйлдэл гаргасан, ёс зүйг үйл гаргасан гэж үзчихвэл тэр нь бас шийддэг механизм нэг шүүхийн ёс зүйн өрөгдө одоохондоо байгаа. Энэгээрээ шийдэгддэг. Тэгэхээр энэ дээр одоо мандатаа харах юм бол шүүх нэгэнтэй шийдвэр гаргасан бол тэр зөвхөн шүүхийнхээ журмаараа залруулагдах учиртай дээд шатны шүүхүүдээс залруулагдах учиртай ийм тогтолцоотой. Ноён зурга. Ноён зурга. Асуултаа гол микрофон. За хүний эрхийн түгээмэл тунхаглал иргэний болон улс төрийн эрхийн тухай конвенц үндсэн хуулиар бол энэ гин буруутын шүүхээр эцэлэн тогтоогдоогүй бол хүнийг одоо буруутгаж болохгүй энэ зарчмыг эрхийг бол тунхагсан байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол энэ ер нь энэ төрийн албан агчийн одоо энэ гин буруутай үйлдэлээс болж хүний эрх зөрчигдөж байгаа асуудал дээр бол хүний эрхийн үндэсний комиссул одоо гин хорийн бол одоо төлөөлөл нь хэмжилж одоо гаргаж өгөх энэ ажлыг үл хийж хэрэгжүүлдэг байгаа. За хоёрдугаар энэ асуудлын хүрээнд бол энэ дүрл юу үндсэн хуулийн цэц тайлбар өгөх байх. Ер нь бол хүний эрхийн үндэсний комиссийн хуулиар бол одоо хэрэг бүртгэлт мөрдөн байлцаал шүүхийн шатанд байгаа эрүү иргэн зөрчлийн тухай зөрчлийн захиргааны хэрэгт бол хүний эрхийн үндэсний комисс одоо юу орох асуудлыг бол хязгаарлсан байна. Ноён долоо үнэх болноо. За, нэгдүгээр тань гин бурууг тооцох зарчимтай холбоотой асуудал асуусан. За тэгэхээр энэ гин буруугийн тооцох зарчим бол энэ хүндрэлтний түүхэнд гарсан одоо хамгийн эртний ийм эрх зүйн одоо энэ соёл шалгуурыг бий болгосон зарчмуудын нэг байдаг. За энэ Монгол улсад бол харамсалтай нь сүүлийн үеийн сошиал одоо сошиалын энэ хөгжөлтэй холбоотойгоор бол хүнийг гинт хэрэг шүүхээр шийдэх тогтоол гараагүй байхад бол гин буруутаа тооцогч нөлөөлдөг тохиолдол бол гарч байгаад бол одоо сэтгэл бол эмзэгдэг. Тэгэхээр энэ асуудлыг засвар залруулахад бол олон талт хамтын ажиллагаа бол хэрэгтэй байдаг юм аа. Тэгэхээр байдаг юм шиг байна. Нэгдүгээрт бол энэ төрийн байгууллагын аль багш нар өөрөө энэ гэмт хэрэгтэй холбоотой мэдээллийг ямар хүрээнд одоо гаргаж мэдээлэх үү гэдэг асуудал байдаг. Тэгэхээр энэ нь бол харьцангуй гайгүй одоо хэрэгжилтэнд хангаа явдаг. За нөгөө талаараа бол энэ хэвлэл мэдээллийн байгууллагын ажилчид бол тодорхой нэг мэдээллийг өөрөө илүү бодтой юм шиг болгож одоо дэгстүүч хуурамч мэдээлэл гаргаж за энэ хэрэгтэй нь холбогдлон хүний одоо хувийн нууц чиглэлсэн өөр одоо ерөн сурвалжлах ажиллагаа хийж ингэж явж байгаа нь бол зарим талаараа бол энэ сэтгүүлчийн одоо энэ ёс зүйн асуудлыг бол илэрхийлдэг юу ёс зүйн асуудлыг бол бас харуулж байгаа. Тэр энэ дээр бол энэ хэвлэл мэдээлэл цуурилсан хүний эрх чөлөөний тухайн асуудал бол одоо дэлхийн нийтийн бол бас анхааралтын төвд байгаа нэг асуудал үүдэг. Энийг бол хэрэгжүүлэхэд одоо санаачлах гаргаж ажиллана. За хоёрдугаарт бол энэ гин буруугийн зарчим гэдгийг зөвхөн тэр шүүхийн шийдэх тогтоол гарахаас өмнө гэдэг ийм одоо тийм явцсан хүрээнд ойлгодог. Энэ бол өмгөөлөгчөө сонгож авах, нэр төрөө хамгаалуулах, одоо тухайн хүний ар гэрийн байдал зэрэг маш өргөн хүрээний одоо ойлголтуудыг агуулсан ийм зарчим байдаг учраас энэ талаар бол мөн одоо олон нийтийг хамарсан сургал сурчилгааны ажил явуулж үүний үр дагаврын талаар бол тайлбарлаж танилцуулах ёстой гэж ингэж үзэж байна. За хоёрдугаарт нь бол тэр улсын хурлын гишүүн бол их хууль эрх зүйн зарчмынхаа хувьд бол гэмт хэрэг үйлдэж байхад нь буюу нотлог баримттайгаас бусад тохиолдолд баривчлахыг бол одоо хориглоно, халдахыг хориглоно гэсэн энэ заалт бол байдаг. Тэгэхээр тухайн үед болсон нөхцөл байдлыг бол бид бүхэн бол яг шууд би бол хэлж мэдэхгүй байна. Магадгүй тэр нотлог баримт гэдэг зүйл нь бол ил далд олон аргаар бол баримтцуулагдаж байгаа хууль сахиулах байгууллага дээр одоо бүрдэж энэ шийдвэр гардаг. Тэгэхээр энэ нөхцөл байдлууд байсан байхыг бас үгүйсэхгүй юм аа гэж би ингэж бодож байна. Яг шууд зөв буруу гэж хэлэхэд бол арай эрт байна гэж үзэж байна. Баярлалаа. Ноён. За
За бусад нэр дэвшигчдтэй бол зарчмын хувьд санал нэгдэж байна. А сошиал орчинд одоо хүний нэр төр алдар хүндийг хамгаалах тах холбоотой энэ бол бас нэлээд нүсэр өргөн цар хүрээтэй дээрээс нь бидний одоо мэдэх мэдэхгүй техник технологийн нарийн мэрэгжлтнүүдийн оролцоо дэмжлэг шаардлагатай ийм одоо зохицуулалтын чухал сорил бидний өмнө байгаа. А хоёр дахь асуултын тухайд бол энэ бол үндсэн хуулийн эрхцэн онлынхоо үднэс бол одоо улсын их хурлын гишүүний иммунитет гэдэг бол өөрө тусдаа онлтой ийм одоо тусдаа зохицуулалттай асуудал зүгээр яг тухайн кейсийг би мэдэхгүй байна. А энэ одоо хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр томилогдсон томилогдоогүйгээс үл хамаарч зүгээр хуульчийнхаа хувьд судлаачийнхаа хувьд яг надаа тухайн одоо кейстэй чинь нарийн танилцаж бас дүгнэлт өгөхөд бэлэн байна. За Нямагийн хөл төгшөнд тодруулах 1 минут. Энэ хамгийн харамсалтай нь ийм ялангуяа сошиал орчинд явж байгаа зүйлүүд бол зохион байгуулалттай яваад байгаа юм л та. Тэр ч байтугай одоо хууль хяналтын байгууллагуудын зүгээс ч юм зохион байгуулад байгаа. Энийг бол та нар бас зах зохиос нь мэдж л байгаа. Нөгөө уур амьсгалыг үрдүүлэх юм талд. Тэгээ ингэж байгаа хүмүүс тээр яг хүний эрхийн комисс юу хийж чадаж ажиллаж чадах байл гэдэг асуулт бий. Тэр хоёроо дэж. Саяхан хэвлэл хөрөнгөгийнхэн том нэлээд том судалгаа хийсэн юм байлээ. Тэгээ сошиал орчинд явж байгаа мэдээллийн 80 хүртэлх нь хуурамч мэдээлэл, худал мэдээлэл байна гэсэн. Миний үг шүү. Хэвлэл хөрөнгөгөөс гаргасан судалгааны дүнгээр тийм гарсан юм байна. Тэгээ энэ өөрөө их том аюултай үзгэл болчиход байна. Би юу тодруулж асуусан гэхээр та нараас тэр халдшгүй байдал гэдэг нь хуунтэйг нь холбож олох хэрэгтэй юу? Та нар юу гэж бодож байна? Хуульчдын хувьд байгуулгын халдах халдшгүй байдал гэж юу байдаг юм мэддэг бол тэрийг хариу өгөөч л гэсэн шүү дээ. За нэг минут. 83 84 85 86 87 88. Доллар. Алтан тушаалтны хувьд халдшгүй байдал байдаг. Ахуй хүний хувьд ч гэсэндэ халдшгүй байдал байдаг. А байгуулгын халдшгүй байдал гэж байхгүй байгуулгын аюулгүй байдал. Хүнтэй холбоотой халдшгүй байдлыг ойлгож байна. А халдшгүй байдал бол хувь хүн дээр яригдана. Хууны халдшгүй байдал. Аль тохиолдолд нь харилцан адилгүй өөр агуулгатай халдшгүй байдал яригдана. Таны одоо миний зүгээр одоо юу гэдэг нь таны хэлсэн дээр бол дүгнэхэд энэ бол хууль тогтоох байгуулгын асуудал яригдаж байна гэж бодож байна. Байгууллагын чиг үүргийг тухайн одоо хууль тогтоогч хэрэгжүүлж байгаа учраас энэ бол хувь хүн гэдэг утгаараа биш төрийн чиг үүргийг хэрэгжүүлж байгаа одоо төрийн албан хаагч гэдэг утгаараа байгууллагыг төлөөлж байгаа учраас энэ дээр бол хамгийн нэгдүгээрт байгууллагын асуудал яригдах болов уу гэж бодож байна. Гэхдээ мэдээж асуудлыг нарийн сайн мэдхгүй байгаа учраас бол энэ бол одоо анхны за тийг. За орхим гүшүүн содмын чин зэрэг.